Орчин морин хуруугийн дууны онцлог өнөөгийн байдал цаашдын хөгжлийн чиг хадлага эрдэм шилтгэний багвар хүрэлцэн ирсэн орон нутгийн өдөрлгүүд зочид төлөөлөгчдөд эрдэмтэн багш нар та нартаа баярлалаа. Багварлын үйл ажиллагааг нээж үг хэлнүү хэмээн аймгийн засаг дараагийн Батсуур таныг тайлбар орж байна. Сайн байцгаана уу? Сайхан намайг цааж байна уу? Эрхэм хүндэт орчгончуудаа, орчгон сумдын өдөрлгүүдаа, эрдэмтэн судлаач ардын ойснуудаа өнөөдөр бид өхөн орчин моорын хуур ортын дууны онцлог өнөөгийн байдал цаашдын хөгжлийн чиг хандлага эрдэм шилтгэний хуралд хүрэлцэн ирсгээд байна. Энэ нутгийнхны олон зууны жилийн туршид уламжлан өвлөж ирсэн орчин найрын дэг жайг морин хуурын нэг жавцс дээр ортын дууг дан уянлуулдаг орчин морин хуурч орчин ортын дууны шурамхай орчин дахчуудын уралсан нэг шадаас орохгүйгээр угсардаг орчин байшингийн технологи зэрэг хаанч дахин давтагдахгүй соёлын өв өнөөгийн бидний үеийг хүртэл уламжлан ирсэн. Ийм учраас аймгийн үе үеийн өдөрлгүүд орчин судлал, орчин өв соёл, зан заншлын талаар тасралтгүй анхаарч ирсэн. Энэ хугацаанд орчин судлалын төвтэй хамтран баггүй ажлыг хийж амжуулаад байна. Цаашид энэ хийж буй ажлынхаа үргэлжлүүлэх улам өргөн цар хүрээтэй болоход анхаарч ажиллахаар төлөвлөн аймгийнхаа бодлого өвч баримтад босгон ажиллаж байна. Хэрэгжүүлж буй ажлын талаар аймгийн засаг даргын хамгийн газрын дарга үүний дараа дэлгэрэнгүй мэдээлэл та бүхэнд өгнө. Эртнээс монголчууд түүхээ мэдэхгүй хүн ойд төрсөн санамчин дуугаа адил хэмээн бид нэр хэлж ярьдаг. Ийм цаашид ураг удам түүх соёл зан заншлаа улам гүнзэг өргөн судалж нийт орчин огтон монголчууд дэлхийн монгол угсаатан таниулах эрхэм үүрэг эдүүхэн наагдж байна. Урд зохион байгуулагдж байсан эрдэм шилтгэний хурал хэлцвүүдгээр орчин судлал гэсэн нэрийн дор өргөн цар хүрээтэй хуралддаг ярилцдаг болсон бол бид цаашид улам нарийвчилж тодорхой нэг сэдвүүдээр ярилцах нэгэн шийдэл хүрхэн зөв юм аа. Тиймээс энэ удаагийн хурал орчин хуур уртын дууны талаар ярилцах нэг ойлголттой болно гэх миний би итгэлтэй байна. Эцэст нь хэлэхэд орон нутгийн өдөрлгүүдийн зүгээс уг хурлаас гарсан шийдвэрийг хэрэгжүүлж ажил хэрэг болох тал дээр бүхэл талын туслан дэмжлэгийг та бүхэнтэйгээ бид хамтран шийдвэрлэнэ. Та бидний эх 4 цагийн туршид чойрын богд, оцол сансар, сүмбэр хайрхан уулын маань сахиус эвэлдэн багтаан ажил үйлсэн өөдрөг бүтэмжтэй байж амьдрал ахуйтан өргөлж мөнхөд өөртөө дэвшийн өрөөлийг өргөн дэвшүүлье. Хурал дамжигдсэе. За мөн та бүхний өмнө тайзнаа засгийн газрын хэрэгжүүлэх зав гэдлэг соёл урлагийн газрын соёлын үеийн хэлцээ дарга Батбаяр таныг урьж байна. За та бүхнийхээ өнөөдрийн энэ сайхан өдрийн амгалан айлтгая. Энэ тайзан дээр гарч ирэхэд бас их сайхан санагдаж байна. Тэгээд яарчгүй орчин гэдэг нэр өссөн цагаас маань чихэнд маань хоногч байсан. Би өөрөө Дорнов аймгийн ихэд сумд төрөхөд манай гэр цагаан сараар дөрвөлжин боорцог хийдэг. Түрүүний яриадсэн засаг даргын хэлсэн хатаасгүй байшинг манай хардаа байлгадаг ийм л байсан өссөн цагаас. Түүнээс хойш 2008 оноос хойш энэ сайхан орчин нутагт орчин чуулганы дараагаар 4 жил ажиллах боломж гарсан. Энэ үеийг бас чаплынхаа яриараар орчин гэдэг орчин дуу хуурыг урын сангийнхаа гол бодлого болгож бас улс орондоо яарс бүрсгэлийг хичээж ажиллаж байсан. Өнөөдөр үл энэ тайзан дээр Монгол Улсын засгийн газрын хэрэгжүүлэх чиглэлийн соёл урлагийн газрын соёлын өвийн хэлцээ даргын хүрээнд яриа зогсож байгаа бас их баяртай байна. Магадгүй орчигчдын орчигны төлөөнд үйл хөдлөлөөр зориулж ажил амьдралаа зориулж явсны манаас тодорхой хэмжээний шагнал юм уу гэж бодоод зогсож байна. Тэгээд орчигн бол үнэхээр одоо тэр тусмаас үеийн үед төр засгийн бодлого гэдэг юм уу энэ чиглэлээр бол аймаг орон нутаг өсчилсэн өөрчлөлийн бодлоготууд соёлын өвөө зөвхөн хадгалан хамгаалах биш цаашдаа эдийн засгийн эргэлтэнд оруулах чиг баримжааг хүртэл ярьдаг болсон цаг үед орчин одоо морин хуур уртын дууны талаар яриад эндээс гарсан судалгаа шинжилгээтэй холбогдолтой ажлыг мэдээж одоо гол зорилгоо болох баг. Мөн одоо Гомсомбөр аймгийн өөрөө онцлог нь орчигны энэ төв байж орчигн өв соёлоор улсдаа брэнд болж
Үүгээр дамжуулан аяг жуулчлалыг хөгжүүлж гэдэг юм уу, цаашдаа ажлын байрыг нэмэгдүүлж гэдэг юм уу, маш сайхан ажлууд хийгдэх төр зургууд харагдаж байгаа. Ингээд энийг санаачлан зохион байгуулж байгаа, хамтран зохион байгуулж байгаа бүх хүмүүст талархал илэрхийлж байна. Урьдчилан судлалын чиглэлээр Говьсүмбэр аймаг чамгүй их зүйл хийсэн байгаа. Тэгээ аймаг орон нутгаас хийж хэрэгжүүлж буй ажил цааш бид нар юу хийх гэж байгаа зорж байгаа талаар аймгийн засаг даргын 5 газрын дарга Содном дарга та бүхэндээ илтгэл тавина. Таныг тайзнаа урьж байна. Энд хүрэлцэн ирсэн Орчгон сумын удирдлагууд, Орчгон судлаач эрдэмтэд мэргэд өвдөгч та бүхэндээ энэ өдрийн түмэн амар болго айлтгая. Орчгон хэмээх нэгэн нэрийн дор хариалагдаж өвгдөөцийнхаа өвлөн үлдээсэн нутаг Баатар нутагт амьдран сууж байгаа бид өнөөдөр нэгэн зорилгын дор хурамжуулаад байна. Ийм учраас та бүхэндээ түүхээс жоохон дурдъя гэж бодож байна. Дээд тэнгэрээс заяат Орчгон Гуамар цагаас Бацагаан гэдэг үгэн дөрөв. Бацагааны 8 дахь үеийн Торголжин маян бөгөөд Дугаа сохор Довгоо мэргэн 2 үгэнтэй болгоо. Довгоо мэргэний гэрийн Алунгоо гэнэ. Алунгоо 5 үгэнтэй хагаад Отхон хүүг нь Бодомчор гэнэ. Бодомчор Боржгон авахтан болов гэж Монголын нууцд очоод тэмдэглэсэн байдаг. Эдгээр нь Хяад Боржгон ястай юм аа. Энэ уургавгаас их эзэн Чингис хаан дэлхийн түүхнээ товаан гарч урд хожид байгаагүй том эзэн төрний байгуулсан юм аа. Боржгон хошуу нь 1691 оны цагаагчин хорин жил Цэцэн хаан аймгийн халахын дорн замын баруун дондод хошуу гэж байгуулагдсан ба хожмаа Боржгон хошуу гэж нэрлэгдэх болсон байна. Энэ хошуу дам ташин Цэвдэн ноён захирч байсан. Цэвдэн ноёноос хойш угсаа залгамжсан 9 ноён уг хошуу өдөртсөн бөгөөд засаг ноёд бүгд төр улс олон домондоо хүндлэгдэн төрийн төлөө зүтгэж явснаас өгн ноён хүмүүс алдарсан төрийн жун Цэрэн сандг нь хошуу нутаг улс орон даяараа их л алдарсан ноён байсан байна. Жохонхоо өгн ноён Цэрэн сандг нь 8 дугаар багт Жавзандам хотгтыг төвдөөс авчирхад хамгаалтын албанд хариуцсан тус уурга нэр төртөө биелүүлсэн байдаг. Энэ ноёны үеэс Боржгон хошуу тос Боржгоныхан гэж нэрийдэх болсон төдийгүй Боржгоны алдар турдан хөлгүүдийн огшил бий болсон юм аа. Цэрэн сандг ноёны хөвгөн Юндан дарж 2 жил хошуу захираад тал тогсонд бол түүний ойрын төрлийн аж Нэрнэнгийн ахмад хөвгөн Гомбсөрн Боржгон цэцэн мангийн хошууны ноёноор өргөмжилсэн байжээ. 1911 оны үндэсний эрхчлөөний хувьсгал оролцсон гавьяа зүтгэлийн үнэлж богд Жавзандам хотогт тусгаар төрийг байгуулах хэрэгт хүчин хавсрам зүтгэсэн Цэцэн хаан аймгийн Боржгон цэцэн мангийн хошууны ноён засаг тэрийн байл Гомсөрн Цэцэн цол Чин мангийн зэрэг төрийн жун хүрэн жолоо шагнав гэж тэмдэглэгдсэн байдаг. Ардын хувьсгалын дараа 1923 онд Боржгон цэцэн мангийн хошуу оцол сансрын уулын хошуу болгосон. Улмаар 1931 онд бүгд найрамд Монгол Ард улсын баг хурлын 5 дугаар хурлын тогтоолоор хошуудаг татан болгож засаг захиргааны нэгжийг өөрчлөн 13 аймаг байгуулагдахад оцол сансрын уулын хошуу газар нутгийн хувьд өөр аймаг төвөрлөгдсөнаар ерөнхийдөө тархаа утраа өөрчлөгдсөн байна. 1991 онд буюу Боржгон хошуу байгуулагдсны 3 жил 100 жилийн хойдод авагдсан Боржгон Цэцэн мангийн хошууны гал галан нутагт улсын зэрэглэлтэй чор хот байгуулагдсан. Улмаар 1994 онд Говьсүмбэр аймгийг байгуулсан Боржгон нутгийн зам албаны хувьд төрийн үйлчилгээ ард иргэдэд хүргэж Боржгончууд овог агуулсны бахархал сэргээд эцэг хүүхдийнхээ түүх соёлыг өвлөн олонцлуулж түгээн дэлгэрүүлэх сайхан боломжийг бүрдүүлсэн юм аа. Аймаг байгуулагдсан цагаас хойш үе үеийн аймгийн удирдлагууд Боржгон төмнийхээ хөв соёл, зам заншлыг боломжлуулж түгээн дэлгэрүүлэх судлан сурталчлах ажил анхаарлаа хандуулж ирсэн. 1998 онд Боржгоны түүх соёлыг судалдаг хэсэг эрдэмтэн судлаачид аймгийн удирдлагад оролцож Боржгон судлалын төвийг байгуулан ажиллуулах болсон энэ ажил төлөвлөсөн юм аа. Тус дугаар Боржгон судлал сэтгүүлийг санаачлан 6 дугаарыг эрхлэн гаргаж олон эрдэм шинжилгээний үйл нийтлүүдийг эргэлтэнд оруулсан ба 2014 онд Говьсүмбэр аймаг төвдөө Боржгон авагтны холбоо төрийн бус байгууллагыг байгуулан хоёр холбоо хамтран Боржгон авагтны ном Боржгон өв соёл нэвтрүүлгийг бэлтгэн гаргасан. Боржгон судлалын төвийн тэргүүн гэр бүл судлаач доктор Тэн амжилт судлаач ой давагдаж болон орон нутгийн судлаачдад баярлаж байгаа талархж байгаагаа илэрхийлье. Баян хамтран ажил дэмжиж байдаг үе үеийн Боржгон сумын удирдлагууд соёлын биет болон бие тус төвчд та бүхэндээ баярлаж байгаагаа бас мөн хэлье.
аймгийн музейн Боржгон хөв соёлын талаар судалгааны ажлыг тогтмол хийж, Боржгоны эдэлгийн зүйлээр удаа дараагийн үзэсгэлэн гаргаж, Боржгон судлал ядам шинжилгээний хэлэлцүүд борлуудыг зохион байгуулж ирсэн Боржгон судлал дөрөвтэй өмнө болдог юм аа. Боржгон жуулган Боржгоны төв соёл, зан заншлыг иргэдэд төрөхөд анхаарч ажиллан, Бодончир Монхог, Боржгон цэцэн түүхэн дуулж өгөөд, Боржгон төмний дуулал, дуу бүжгийн чуулгар, Боржгон төмний дуулал, театрчилсан бүхэл хэмжээний концерт зэрэг уран бүтээлүүдийг төвөрлөн Боржгон төмөндөө хүргэснээс гадна гадаад харилцааны хүрээнд бүгд найрамд хятад ард улсын өвөр Монголын өөртөө орн тоглолтоо хийж Азийн урлагийн их наадамд Монгол улсаа төлөөлөн оролцсон. 1992 онд аймаг болгоцны 1 жил буюу анхны Боржгон наадмаар Боржгоны бүх сумдын удирдлагууд, уяачид, бөхчүүд, урлаг соёлын ажилтан, ардын авиаснууд зэрэг өргөн бүрэлдэхүүнтэй оролцож Боржгончууд анх удаа өргөн хүрээтэй чуулсан. Наадам 5 аймгийн 17 сумын 1100 гаруй хурдан хөл бүрэлдэж бүхийн барилдаанд улсын 2 дахин аврах төлөвтэй хүчит ирж оролцсон юм аа. Боржгон наадам нь 1994 онд аймаг байгуулагдсан анхны наадам нэртэйгээр 5 аймгийн төлөөлөлд оролцож байсан. Улмаар 1999 онд Онон мөр хавнгийн нэрэмжилт Боржгон төвийн бүсийн уралдаан, 2003 онд Их уяач галын нэрэмжилт Боржгон 2003 төвийн бүсийн уралдаан, 2007 онд Боржгон төвийн бүсийн хурдан морины уралдаан, 2011 онд аймаг байгуулагдсны 20 жилийн Сүмбэр сумын 80 жилийн Боржгон наадам, 2015 онд Монголын Морис бол уяачдын холбооны 20 жил Боржгон наадам нэрийн дор тус зохион байгуулагдсан. Эдгээр наадмуудад Боржгон сумд маань өргөн бүрэлдэхүүнтэй оролцсон юм аа. 1996-аас 2000 онд Боржгон уртын дооны улсын уралдаан, 2006 онд Их Монгол улсын 800 жилийн яваар Боржгоны хүүхдүүд урлагийн наадам, 2014 онд Боржгон уртын дооны бүсийн уралдааныг зохион байгуулж ажилласан. Боржгон цэцэн банкны хошуунд хөрчиргэлтэй аймаг хүчтэйгээ бусад аймаг хүчүүдийн нэгэн адил тодорхой тогтоосон хэлийн шугамтай тэр бүхнийг илэрхийлсэн тэмдэг нутгийн аваатай байсан байна. Энэхүү аваа тэмдгүүд хэлийн шугамаа жилдээ нэг удаа тогтмол шалгаж хошууныхаа газар нутгийн бүрэн бүтэн байдлыг эргэх тусгай зам үйл үлддэг байжээ. Ганжуур эргэх хэмээн энэхүү зам үйлийг нэрлэж 108 бат ганжуурыг 20 гаруй хэмээн ачин жил бүрийн хавар хошуу нутгийнхаа баруун өмнө захын 3 ганжуурт гэдэг газраас эхэлж 3 хяргуугаар дайруулан наадмыг тойрч 3 сар аялаад намран мөн 3 ганжууртаа эргэн ирж энэ зам үйлийг үлддэг байсан байна. Боржгоны хошуу нутгийн дээсийг бүтэн таарч алтан ганжуур өргөх үйл ажиллагааг 2000 онд сэргэн байгуулсан. Энэ мэт Боржгоны зан заншлыг сэргээх, өвлөх, хадгалах, дэлгэрүүлэх ажилд олон хүн хичээл зүтгэл аюул сүлгээ зориулан ажиллаж байна. Дундгой аймгийн өндөр шил сум Боржгон шагаан харгааны чанх буюу бууг хадгалан хамгаалж байгаа. Цагаан дэлгэр сум Боржгон найрын дэг заягийг нэлээдгүй дэлгэрүүлж өвлөж яваад Баянжаргалан сумын соёлын бие төсөв өв тэгч соёлын тэргүүний ажилтан Ч Шин баяр Тэ Шав эр ханцар нарны Боржгон умарцааг өвлүүлэхэд анхаарч хурдан морины тухайн үеийн хувцастаар бэлтгэн заа сургаж байна. Мөн Төв аймгийн Баянжаргалан сум Боржгон уртын дууч энэ улан баярын нэрэмжилт уртын дууны уралдааныг зохион байгуулж Дундгой аймгийн Баянжаргалан, Дорногов аймгийн Айраг сумд Боржгон морин хууртай болж сургалтыг зохион байгуулж байна. Хинтээ аймгийн Дархан сумын ерөнхий боловсролын сургууль нь Эренчингийн Чой намын нэрэмжилт болгож үд сангаас жилбэр зохион байгуулдаг оюуха яруу найргийн наадмыг зохион байгуулж байна. Мөн Говьсүмбэр аймгийн Сүмбэр сум нь Боржгон уртын дооны уралдааныг ерөнхий боловсролын сургуулийн сурагчдын дунд тогтмол зохион байгуулж ирсэн уламжилт армын туршлага Боржгончууд бидний дунд байгаа дурдхад таатай байна. 2013 онд аймгийн соёл урлагийг хөгжүүлэх дэд хөтөлбөрийг батлуулан хэрэгжүүлж Боржгон судлалын чиглэлийн ажлыг эрчимжүүлэх шин шатанд гарах ажлыг бүрдүүлсэн юм аа. 2013-аас 14 онд Боржгон судлалын төв Боржгоны талаар судлаачтай хамтран Боржгон сумдаа судалгаа хийж мэдээллийг цуглуулан өргөн агуулгыг багтаасан Боржгон цэцэн банкны хөгжөөний тал бичиг номыг товарлон гаргасан судлаачдын урд өмнө Боржгоны тухай гаргасан судалгааны материалуудыг нэгтгэснээр онцлог болсон. Мөн Монгол улсын урлагийн авиац зүтгэлтэн Дэ Нацалдрын санаачлагаар Боржгон морин хуур уртын дууг өвлүүлэх төвөөр дэлгэрүүлэх чиглэлд анхаарал хандуулж сургалт явуулж чуулган өрн бүтээлчид иргэд хүүхэд залуус сурган ажиллаж байна. Боржгон морин хуураар хангах ажлыг аймгийн засаг даргын 2016-аас 20 онд хөгжүүлэх үйл ажиллагааны хөтөлбөр тусган одоогоор 93 Боржгон морин хуур
9 боржгон шалган хуураар хангаж сургалтанд ашиглаж байна. Сүмбэр сумын 5 дугаар сургууль боржгон соёлоос оролцсон хөтөлбөрийг боловсруулан хэрэгжүүлж боржгоны түүх соёлыг хүүхэд авчдад өглөөлөх их түүгээрээ бахад түүнийг өөрсдийн нэгэн соёл чадвар болгон хөгжүүлэхэд анхаарч ажиллаж байна. Аймгийн засаг даргын үйл ажиллагааны хөтөлбөр соёл урлагийг хөгжүүлэх дэд хөтөлбөр тослогдсны дагуу боржгоны түүх соёл зан ажлыг хөгжүүлэх түгээн дэлгэрүүлэх чиглэлд бид 5 хүнтэйгээ хамтран доорх ажлуудыг зохион байгуулахаар төлөвлөж ажиллаж байна. Үүнд нэг боржгон судлалын төв боржгон авалтантай холбоотойгоор хамтран ажиллаж хамтын судалгаа ажиллагаагаа нэмэгдүүлэх судалгааны цогц бүтээлүүдийг гаргаж байх. Эрдэм шинжилгээний хурлыг давтмал зохион байгуулж байх. За энэ дээр бол боржгоны бит болон бит соёлын талаар. За хоёрт боржгон морин хуураар ханх ажлыг үргэлжлүүлэн зохион байгуулж боржгон морин хуур уртын дуу дэм умарзай сургалтыг зохион байгуулж 2019 оны боржгон наадмаараа 200-аас доош боржгон хуурч морин хуурч уртын дуучдын тоглолтыг хийх. За 3 цаашид Улаанбаатар хотод боржгончуудын өдрлийг зохион байгуулах. 4 тайз гомсронгийн түүхэнд болж үжиг шинээр төрүүлэх. 5 боржгон нарийн дэг заяг ёс заншлын талаар нэвтрүүлэг бэлтгэн ажиллана. 6 жил бүр дор боржгон уртын дуу морин хуурын урлагийн зохион байгуулсан. 7 2019 онд боржгон наадмаа боржгон сумдтайгаа хамтран боржгончуудын өв соёл зан ажлыг харуулсан цогц хэлбэрээр зохион байгуулахад төлөвлөж байгаа. Энийг бас сумдын удирдлагууд бол бид 2-3 удаа санал солилцсон мэдж байгаа. Энэ цаашид бид төлөвлөгөөр бид эрчимтэй явуулах ажил байгаа. Төрийн бус байгууллагууд боржгон болон цогц хэлбэрээр ажлыг байгуулах газрыг олгосон байгаа. Энэ цогц хэлбэрийг боржгон сумдтайгаа хамтран зохион байгуулнаа. Энэ тал дээр бид боржгон сумдын удирдлагуудтайгаас ярьсан ажлууд байгаа. Төрийн бус байгууллагууд аймгийн аялал жуулчлалын маршрутыг батлуулж гаргасан дээр цаашид боржгоны түмний өв зан ажлыг танилцуулах чиглэлд анхаарч эко аяллыг зохион байгуулж маршрутыг батлуулах ажиллаж байна. За энэ дээр нэг онцлог юм бол бид зүүн жонжин чорын хийдийн төрөн дээр дуган барин гэж байгаа. Энэ дуганаар бол одоо музей үзмэрийн байдлаар боржгон сумдаас авчирсан үзмрүүдийг яаж жуулчдыг татах энэ үйл ажиллагааны чиглэлээр ажиллана гэсэн ийм зорилго тавьсан. Сумын зургийг төсөөлөл хийлгэсэн байгаа. Та бүхэн энд харж байгаа. За бид хамтран ажиллах хийж буй ажил бодлого зорилгоо нэгтгэн зохион байгуулах төв болсон боржгон төмний холбоо буюу боржгон авалтны холбоо төрийн бус байгууллагыг одоо албан ёсны болгон шинжилэн судлаачид сум бүрийн төлөөлөлд оролцуулан энэ хурлаараас зохион байгуулж ажиллуулъя гэсэн ийм саналыг та бүхэнд бас дэвшүүлж байгаа. За энэ арга хэмжээг зохион байгуулахад дэмжлэг үзүүлж хамтран ажилласан улсын их хурлын гишүүн Гомболдогийн мөнх цэцэг аймгийн болон боржгон сумын удирдлагууд хам музейг хязгаартай компани болон бусад албан байгууллагын хүмүүс аймгийнхаа удирдлага болон засаг даргын хамын газрын мөрөлдөхний хүмүүсээс баярлалт талархаж байгаагаа бас илэрхийлье. Ажил арга хэмжээ зохион байгуулалт багийн хамтын ажиллагаа амжилтанд хүргэдэг. Тиймээс цаашид хамтран ажил, хамтын ажиллагаагаа улам нэмэгдүүлж, нэгэнтээ ойртон ажил, нэгнийгээ дэмжснээр бид бүхний зорилго биелнэ гэж ингэж үзэж байна. Та бүхэндээ баярлалаа. Боржгон төмний босоо цагаан хэмээн баталж багтгая. Боржгон морин хууртын дууны онцлог өнөөгийн байдал цаашдын хөгжлийн чиг хандлага эрдэм шилжгээний байгууллагын эхний хэлтгэл сонсохоор бүгдөрөөрий. Эхний хэлтгэл маань боржгон өв соёлын уламжлалт боржгон уртын дуу илтгэгч маань соёлын бие тусгын зөвлөх соёл урлагийн их сургуулийн багш Юндэн Батбагшийг таныг урьж байгаа тавьялтай байна. За энэ хөрөлцөн ирсэн дахин авьяас нь энэ соёлын өвийн талаар боржгон соёлын өв уламжлалыг хөгжүүлэх талаар зүтгэл өгтөлөө гаргаж байгаа. Энэ хэд удирдлагууд соёлын ажилтнуудад энэ өдрийн мэндийг дэвшүүлье. За боржгон ов бол их Монгол улсын хаадыг төрүүлсэн энэ ов 17 дугаар зууны сүүлчээс
20 дугаар зууны 20-ад оны хүртэл уугийг угсаа харуулаа нэхэн санаж хаад боржигны нэрээр нутаг ошоогоо овгож байсан засаг захиргааны ганцл нэг гэж байсан. Энэ бол халахын Сэцэн хан аймгийн Боржигн Сэцэн аймгийн хошуу юм аа. Өнөөдөр Боржигн Сэцэн аймгийн хошууны бүрэлдэхүүн багтаж байсан Оовол нутгийн үр хойч Одом судар нэгтээ ахан дүүс ардын авьяастан соёлын ажилтнууд энд хорон цуглараад Боржигны өв соёлын уламжлал өнөө ирээдүйн хувь заяаны асуудлаар хэлэлцэж байгаа нь онцгой ач холбогдолтой чухал үйл явдал болж байна гэж судлаач хүн үзэж байна. 1994 онд улсын их хурлын 32 дугаар тогтоодоор хуучны Боржигн Сэцэн аймгийн хошууны гол сүм Жанжин чойроор төв болгосон говь сүмбэр аймаг байгуулагдсан. Үүгээр 3 аймагт тарж батарсан Боржигн хошууны гал холомд сэргсэн гэж үзэж болох юм аа. Ийм ч учраас өв дээдсээс уламжилж ирсэн Боржигны өв соёлыг хамгаалах асуудлыг тус аймаг инхүү санаачлан зохион байгуулж байгаа гэж ойлгож байна. Олон зууны туршид өрн дорныг олбсон цайны их замыг дайран өнгөрөх зурвас байж өнгөрсөн зууны 50-аад оноос оморт үнэт хөршийг олбсон өргөн төмөр замын зангилаа цэг болж уулуур хай олборлолт эрчимжиж холойрын хүн замын дайран өнгөрөх шилжин сурах үйл ажиллагааны төвд оршиж байсан хэдий боловч энэ нутаг Боржигны уугуул соёл ёс заншлын үлгий хэвээр байж өв соёлын уламжлалаа хамгаалахад чиглэсэн үйл ажиллагааг байнга доктортой явуулж байгаад бахархан талархал илэрхийлж байна. Ардын дуугийн Боржигн чуулга байгуулсан. Боржигн уртын дууны наадмыг насан туршид өсвөр залуу үеийнхний дунд уламжлал болгон зохион явуулж байгаа. Боржигн найрын хуурыг сэргэн амилуулж байгаа. Шинэ тулгуур байгуулсан аймгийн музейг Боржигны өв соёлын холбогдлолтой үзмөр үзүүлэлгээр баяжуулж ирсэн. Боржигн судлалын төвийг байгуулж зорилго чиглэлтэй үйл ажиллагааг зохион явуулж ирсэн зэрэг нь бол энэ одоо дөрөвний минь хэлсэн одоо юуны нотлогоо дүгнэлтийн нотлогоо гэж үзэж болно. Энэ бүхэн говь сүмбэр аймгийн үе үеийн удирдлага, соёлын байгууллага, соёл хариуцсан мэрэгчлэнүүд, ардын аяаснуудын оролцоо хичээл зүтгэлтэй холбоотой гэж үзэж байна. За би ихтгэл рүүгээ оръё. Боржигн хошуу, Боржигн яс гэж бид нэр их ярьж бичиж ирсэн. Тухайн овор ясыг түүний соёлын тодорхойлдог. Соёлын өв гэдэг бол он цагийн шалгуурыг давсан, бүх нийтэд хүлээн зөвшөөрөгдсөн ийм үнэт зүйлсийг хэлдэг. Тэгвэл Боржигн соёлын нийтэд хүлээн зөвшөөрөгдсөн, Боржигн хошууны нэрийн хуудас болсон, омог авахар болсон соёлын өвийн ямар төрөл зүйлүүд байна вэ? За нэгдүгээр Боржигн найр юм аа. Боржигн найр бол их түүхийн эртний улбаа хадгалсан цогц зан үйл ахмад насны хүнд гэж гэр өргөө нас хүйсний эренб дараагаар суудлаа эзэлдэг. Найранд оролцож байгаа хэн болгон уул эдээ шүүснээс эдээ ундааны зүйлээс энэ тэнцүү хүртдэг. Найранд оролцогсод найр ахлагчийн үүрэг тушаалыг үг дуугүй биелүүлэх зэрэг эртний Монгол овог аймагуудын сэрэг ардчлалын үеийн нийгмийн зохион байгуулалт хэв заншил ёс тэглэмийн тусгал болж үлдсэн ийм өвөрн зан үйл юм аа. За энийг бол манай угсаатны судлаач, нэр судлаач Бадан Матангай нэг иймэрхүү өгүүлэлт хэлсэн байна. За энэ дээр бас манай одоо Ахмад дуучин Дордтой угаа бидний өмнө барьдаг одоо Монгол судлалын том эрдэмтэд Эренчимбагаас асуусан байна. За Боржигн найр яагаад ийм чам тэглэмтэй, найрын дуун яагаад ийм сэргэлэн аяг гоё ялтай байдаг юм бэ гэсэн чинь Дордтой угаад Эренчимбаг өмнөөс нь хариулсан байна. Ордны юм болоод ийм нэгтэй, ийм аялтай байдгийг. Чингис хаан өөрөө хаад Боржигн ястай хүн юм. Ер нь эзэн төрийн ясны хаягдал үлдэгдэл гэж байдаг нь байгаа тэрэ гэж хариулсан гэж намдаа бичсэн байдаг. Үүнтэй холбогдуулж хэлэхэд хэрвээ бид Боржигн найрын ёс дэгийг нутаг орныхон бахархал болгоод
Тэгээд шинэ нөхцөл зохицуулан эдээшүүл чадах юм бол бид нэр түүнийг дагалсан олон зүйл, уламжлал, ёс заншил, зан үйл, ардын аман бэлэг, дуу хоор, ерөөл бэлэгдэл, аж төрх ёсны өв уламжлалыг бүр цогцоор нь авч үлдэх ийм одоо боломжтой байна. Яг гэвэл энэ найр гэдэг бол бүх зан үйлийг бидний нөгөө одооны ярьж байгаа дуу хоорыг тэр ерөөл бэлэгдлийн бүх зүйлийг зан үйл хүндэтгэлийн ёс зарчим бүгдийг нэг агуулж хадгалж байдаг учраас бид нэр боржгон найрыг онцгой анхаарч энийг нутаг орны бахархад болгож дээдлэх хэрэгтэй байна. Энэ цугласан бүх улсууд бол яг энийг хэрэгжүүлж чадах тийм одоо сум орны удирдлага, соёлын зүтгэлтнүүд, соёлын ажилтнууд, манай ардын авьяаснууд байгаа учраас энэ онцгой жухлаа гэдгийг хэлэх гэсэн. Энийг бол бүр иргэдийн хурлаараа баталж байгаа ийм одоо хөтөлбөр гаргаж байгаа. Тэгээд энийг боржгон найрыг тэмдэглэсэн айл өрхий тэр одоо багийг урамшуулдаг. Бүр зориуд хамгийн газраас юм уу босод одоо тэндээс тодорхой ийм боржгон найрыг сэргээж найрлсан энэ айл бол ийм хүндэтгэл үзүүлж яах гэх зэрэг. За ийм жишээ байдаг. Жишээлх юм бол улс аймгийн тариалан сумын тэр хотод ястан бол бие биелгээгээр алдартай. Ерөөс тэнд байгаа бүх хүн 2 настайгаас эхлээд одоо 80 настай, 90 настай хинч бүгд биелдэг. Тэгээд энийг бол иргэдийн хурлаараа хэлэлцээ. Тэгээд төсөв юмаа батлаад тэгээд бүр хөтөлбөр болгоод бүр ингээд зорилттой болгоод тэгээд энийг сэргээс одоо хотууд бол өнөө одоо хажуудаа байгаа дөрвөд баяд бусад ястангаас илүү тэр бие биелгээгээрээ бол танигдсан өөрийнхөө нэрийг хооц болгож ингэж чадсан байна. За одоо би цааш нь харин орчин өв соёлын нүүр сарайг илтгэх нөгөө нэг онцлог төрөл зүйл бол орчин уртын дуу юм аа. Орчин сэдсэн ангийн өшөө бууж хуурч одонтой байдаг нь орчин найртай шууд орчин найрын шууд үр дагавар гэж үзэж болно. Найр бол олон зууны турш уртын дууны залгамж чанарыг хадгалах, хангах ийм уламжлалт орчин болж байсан. Найр бол уртын дуу бүтэн дуу сургууль болж ирсэн. Энийг 3 төрлөختтэй, 6 төрлөختтэй, 9 төрлөختтэй дуулах. Энэ уртын дууг ингэж бүтнээр нь авч үлдэхэд боржгон найр, бусад найрууд бол маш чухал өөрөг гүйцэтгсэн. За энэ сүүлийн одоо 70 жилийн турш энэ уртын дуу Морин хуур хоёр бол Монгол гэрийн хоймоос концертын тайлбар шилжсэн. Энэ нэг талаар дэвшил мэт боловч Монгол уртын дууны яг байх орчин биш байсан. Яагаад гэвэл тэр концерт гэдэг бол цаг 30 минутын багтаамжтай 10 хэдхэн үзүүлбэр гардаг ийм дотор уртын дуу бүтнээр нь дуулах тэр утга чанарын гүн ухааныг гаргах тэр бүх юм тэр одоо 8 юу гэдгийг тактик юм уу эсвэл 5 тансгийг юм уу тэр 32 бадаг дуулдаг энэ Барбарын бялцуухай юм уу жаргалтай дэлгэр юм уу ийм дуу бүтэн дуулах боломжгүй. Найруулагч нь бол нэг бадаг дуулуулаад хэрлэнгийн барьяаг бол 2 мөрийн дуулуулаад за одоо дараагийнх нь. Ийм учраас манай уртын дуу бол ганц бадгаар хязгаарлагдав. Манай уртын дууч бол дараагийн олон бадгуудыг хуйлж харгаа мэдэхгүй болж хоцорсон нэг тал бий. Тийм учраас уртын дууг амьд үлдээ энийг аварч хамгаалъя гэвэл буцаагаад гэрийн хоймортон залах энэ ахуй зан үйлдэл буцаа залах хэрэгтэй болоод байна. За орчин уртын дуутай холбоотойгоор хэлэхэд энэ айрыг найраад дагаад уртын дуучин түүнтэй ая хамсардаг хуур, хулсан лим, түүгээр хөгжимтэй арга барил, ур чадвар бүрэлдэн тогтсон гэж хэлж болно. Орчин уртын дуу ая аялах арга барил, бомж маяг шин чанараараа төв халхва, зүүн баруун аймгийн аялагч, баруун баян бараатай аялагчнаас ялгарч орчин аялгыг бие таасан ийм одоо дэг сургуулийг бий болгосон. Энэ ангиллыг бий болгосноор онцлог юм. За өөр би боржгон уртын дуу энэ дээр жаахан дэлгэрүүлж ярина. Гэхдээ одоо би дараагийн үеийг боржгоны нэр одоо нэрийг хуудсуулсан юу байдаг вэ гэвэл одоо бит өвөд тал руу ярих. Боржгон имэйл гэдэг хол байрд алдартай уур хийц. Бол боржгон соёлын нэг үзүүлэлт. Энэ бол имэйл юм хэрэглэлийн нөгөө хөлөм дэвс хяар баагаар даруулга гэдэг. Хийц хэв загварын төгс зогслыг илтгэсэн өвөн зур хийц байдаг. Энэ маань одоо үлдснөө гэдэг асуулт. Боржгон Сэцэн ангийн хошуу уяаж уламжлалаар алдартай. Уг хошууны засаг ноёдын
үе залгасан энэ залгаанд хамгийн нэртэй хүндтэй ноён бол ноён байсан засаг төрийн байл Цэрэн Самдав Сэцэн аймгийн хардл жанжин байс пүрв жавтай нэгэн үед одоо энэ уяачийн эрдмээр өрсөлдөд даншиг наадмуудад 5 төрөв 18 айраг авч байсан. Бас гушууны хамгийн сүүлчийн ноён гомсрон гэхэд Богд хаанд Монгол улсын үеийн одоо дотоод яамны дэд сайд байсан Сэцэн хаан аймгийн чуулган дарга байсан энэ хүн 1969 онд Оросын одооны бидний Оросын албаны улс гэдэг Оросын Томск хотын морин завод очоод энэ Монгол албаны энэ одоо багшлыг яаж сайжруулах вэ гэдэг дурслагыг судалж байсан баримтыг судлаачид бас олж үзсэн байна. За тэгээд манай энэ орчин гушууны энэ уяач боломжид өнөө хэрэг үргэлжлээд манлаа уяач дансан юм даваагүй нар тодорсон. Орчин гушууны уяач хөлөгч нарын энэ одоо гур ухааны зэрэгцээ унаач хүүхдүүдийн мар зайлах, гин болох, зээ татах энэ цээлхэн дуу нутгийн онцгой энэ нутгийн онцлогтой аяалгын хаваартай сонин содон тооцогдож ирсэн. За би одоо орчны өв соёлын босод энэ одоо нэр хооцолсон үүдийг цааш нь тоочж болмоор байгаа бол одоо би хилэлцэж байгаа энэ одоо сэдвийнхээ хүрээнд баян юуны орчин уртын дууны уламжлалын асуудлыг жаахан тогтож ярья гэж санаж байна. За борчин нутагт наадмын их дуун төмөн найрын их дуун авралтай найр жаргах дуун инг мэндийн баяр гэсэн боломжтой. Тэгэхээр одоо борчин төмөн их одоо байна уу? Энд ч одоо энэ төв халахын төмөн, орчин төмөн, бараатын төмөн гэж. Тэгэхээр борчны маань энэ одоо наадам эхлүүлдэг төмөн их байна уу гэдэг гэсэн. Авралын дээд гэдэг нь найрын магнат одоо дуулагдж байна уу? Аврах боломж байна уу гэдэг. Сүүлийн үед халах хүн бүр өөрийгөө боржин ястай гэж тооцох. Дундгой чигийн дуу болгоно, Дундгой аймгийн чигийн дуу болгоны боржин бүтээн дуу гэж ойлгох хандлагатай байсан. Дуучид дутгой шүүгч, дуучид байдгүй шүүгчд боржин аяалгыг сайн одоо ялахгүй болохоор боржины уртны дууны уралдаан дуучид аль сайн мэддэг чаддаг уртын дуугаа дуулахыг ийм одоо хандлага ажиглагдах болсон. Тэгэхээр уртын дууны боржин аяалгүй гэдэг ойлголтыг тодруулж гаргах хэрэгтэй болж байгаа юм л да. Боржин уртын дуун төв халах зүүн баруун аймгийн аяалгүй, баян бараатай аяалгуунаас юугаар аяалгач. Боржин аяалгүй гэх бие даасан ангиллыг бий болгож байгаа юм бэ. Боржин аяалгүй энэ арга барилыг энэ одоо яаж хамгаалах вэ? Энийг хамгаалах нь ямар ач холбогдолтой юм бэ гэсэн цуврал асуулт зөөнсөөр гарч ирж байгаа. Хэрвээ Монгол уртын дуулах арга барил цөм нэг хэв загварт орох юм бол Монголын соёл хохирно. Хэдий ч нэ олон хувилбартай, нутгийн онцлогтой, баялаг олон талтай байх тусмаа Монгол уртын дуу төдий ч нэ солон өрсөн, сонирхолтой, өргөн хүрээтэй, дэлхийн цараатай байж чадна гэж үзэж болох юм. Боржин аяалгууны онцлогийг тодорхойлж байна. Аргагүй энэ хүн бол өнөө 101-ийн одоо цагийг билээсэн их боолчин учраас манай энэ дундгой залгаа манай дундгой аймгийн ер нь бидний өмнөө өрдөг том багш учраас боржин дууны ая сэргэлэн гоё хээ авгаж нуглаа ихтэй шингэн талаадаа зүтгэдэг доогуур их гүн өнгөрүүгээ бол их явдгүй яруу хурдан дээшээ арилаад өгдөг түмэн ихэнтэр бол гармах цаал дээшээ шоронхайлаад гардаг гэж ярьж байгаа. Тэгээд миний аав энэ төр бас ярьдаг байсан. Манай нутгаар боржин дуучид ирж дуулдаг байлаа миний баг. Тэгэхээр миний аав энэ төр хэлж байсан. Боржин аятай хүн юм да. Боржин дуул ийм байдаг юм да. Боржин дуу ер нь ийм сэргэлэн ажтай шүү дээ гэж ярьжсэн гэж ярьж байгаа. За дуучин хүн болохоор энэ бусад аялагуудаа ингэж харьцуулж байгаа ингэж хэлж байгаа нэ. За түрүү үеийн нэр дуучин хоорчин гэвэл боржин сэцгэн вангийн дэрэгдийн дуучин давхрын самдан хоорч лимж давхрын дамдин хэмээх ах トゥ хоёр байж аршийн эдэн гэж боржины нэртэй сайн дуучин байж энэ улсуудын түүх гаргалыг одоо яг энэ нутагт нь байдаг улсууд судалж гарах хэрэгтэй байна. За улааны жаргал буюу ачаал гайтай бид нэр 20 жилийн өмнө уулзаж бичлэг тэмдэглэж хийж байсан бол нэгэн өндөр настай болж дуулах хоолойны чадал нь хүрэхгүй болсон байсан. За уртын дуу ЮНЕСКОд бүртгүүлэхэд
Одоо энийг манай хэлцэс гардаж хийх юм л та. Энэ тодорхойлтыг яг гардаж бичсний хувьд бол энэ уртын дуу гэж ийм одоо дэлхийн цараатай урлаг байд юм а гэж хэлж батлахад хэний дуу орсон бэ гэд би хэлээ л дээ. Тэр одоо зөвгөө цэнч аваа мөнгө очрогч за хозон баяр манай Нязар баян жаргалсан энэ дуучдыг одоо амьд уламжлал маань гэж ингэж жишээ болгож явуулсан юм аа. За уртын дууны оржин аялгауны жишээ болгож би одоо нэг дуу сонсгоё. Энэ бол үүлэн хэмээх намжлын зөвгөө 70 жаргалын сумын уугуулгасан хүн та нар санаж мэдж байгаа. За энэ хүний дуусан дууг нэг тавьдаа за зургийг бас тавьчаарай. Ягаад гэвэл энэ бид нэр эхлээд Орхон хонгор гэдэг дуугийн сонсъё. Энэ маань яг боржин аялгаугаар дуулж байгаа. За цэл манай хоолойгийн сонсон хүн болон биширдэг бяктрол зөвгөө гэж салдаг байсныг та нар мэднэ нутгийн улсууд. Энэ хүний намтар түүхэн холбогдолтой мэдээ гэрэл зураг их ховор юм аа. Тэгээ олдохгүй байгаа юм. Тэгэхээр би энэ гэрэл зургийг болон гаруй хичээс олон хүн донд байх нааш натаа ингээд босд нь ингээд номонд оруулж чиглүүлсэн. За хараа юм. Нүдэндээ өвөлтэй хүн байснаас ийм одоо нэрэн гэдэг очиг. За энэ бол үүлэн гэдэг. За нэрэн гэдэг бол энэ нутагт гомсрон ноёны нэрийг гом гэдгийг цайрлаад ом гэх сүрэн гэдэг нэртэй хүн бол нэрэм гэх зэрэгээр байсны улбаа юм бас харагдаж байгаамаа. За тэгээд энэ хүний дуулсан дууг нэг тавьдаа. За тэгээд гадаад байдал үзэнд бас муутай гэж тайзнаа төдөл гаргадгүй байсан гэж нутгийнхан бас ярьдаг юм лээ. Жаахан чамд тавьчаарай. Ямар дуугийн тавьчих?
орчин дуу чи юмдаа хөрхий гэдэг нь цэвэг мандаас харж байна. За тэгээд оюухан замтны дөнгөж эхлэлчтэй. Одоо бид нэр бол дууны тухай ярьж байгаа шүү дуу сонсчоод яжтай. Оюухан замтны наран народ банддагч маань гэсэн бас одоо энэ яг орчин алхын зааг орчин алхчууд дайчин байсан зааг дээр төрсөн нутгийн яг тэнд байгаа. За тэгээд орчин дуу дэлхийд цараатай гэдгийг хэдүүлээ эндээс ойлгож байна. За энэ боржин дуу заавал үлдэх ёстой, боржин айлгуу заавал үлдэх ёстой. Дуу болгон хоёулбартай нутагт өөрөөр дуулж дуулгаж. Гэхдээ боржины өрсөд бид нэр энэ одоо оршихуйс гэдгийг бид нэр шийдэх учраас энэ дээр одоо яг боржины уг үндсийг олж тогтооцгоё гэж санаж. Энэ үнд маш чухал шүү гэдгийг хэлсэн. За ингээд зэвгөөгийн дуу бол яаж ингэж биднэрт өнөөдөр сонсох хэмжээнд үлдсэн бэ гэвэл энэ хүнийг бол аз болоход энэ боржин зарим дууг нь алх айлгуур дуулсалтай Монголын радиогийн алтан фонд ийм 8 дуулсан байна. Инкмент юм бай, өөрийнхөө хонгорсал, бодол цодны, аргүвч, чадсд байгаа шал дэмэн хэрлэнгийн барья. Оюухан замт тийм. Энэ 8 дууг радиод бичүүлэхэд энэ нутгийн хөв төмөр зам дээгүүр аль башж ирсэн Дэндүү Яндан гэдэг өв соёлтой хайртай скетний хөөцөлтөн санаачлах гол үүрэг гүйцэтгсэн байна. Дарнговын хуучирч нөгөө алдартай Балтан гоо ярьж байна. Радиод дуугаан бичүүлэх гэж хуурчиг одоо манай дунд гоо ангийн бол Санж Метеогоор театрын Санж Метеогоор одоо хуурдуулахад ингэж хойсон юм байна. Тэгсэн чинь Санж Метеогоо дуулж чаддаг хөнөө гэж асууж байсан. Тэгээд дуулахт нь үгүй юм. Сүрхий гайхалтай дууч юм гэж одоо биширчээсэн гэж ярьдیں۔ За тэгээд болохойсон овор хөзөөтэй болохоор орон гоён дуучин 7-20 галуусаа гэж үеийнхэн одоо манай жагдал гоо энэ Балтан гоо эдэл их чааж уусаад болохоор тэгэж гөрөнтгэлдэг байсан гинэ. Энэ хүнтэй адил очтой бас ойролцоо үед амьдарч байсан үүлэн нэрэн буюу нэрэн бонс гэмээр дуучны нэр яригдах боловч урын сан ур чадвартай холбогд бодтой мэдээ байна. Ховор байна. Энийг бид нар од сурвалжилж авах хэрэгтэй байна. За төмөр читрийн цэнчгаа за манай ойвогтаасан юм. Дундгавын ойвогтаасан юм. 1962 онд уртын дуучдын улсын уралдаанд төрүүлээ. Улсын ардын дуу үжгийн чул тэр үеийн нэрээр хэллээ. 73 оноос Алмаа хотод болсон энэ ЮНЕСКО-гийн шугамар явагддаг Азийн ард түмний хөгжмийн наадам байдаг. Азийн эндэр гэдэг хөгжмийн эндэр гэдэг симпозиум наадмаас энэ дуу Сэвэн саханга гэдэг дуулсан дууг Азийн ард түмний дуу хөгжмийн шилдэг бүтээлийн санд оруулаад энэ дуу олон нийтийн мэдээллийн хэрэгцэл телевиз радио бүх сувгаар нэвтрүүлж байхаар ингэж болсон. За тэгээд Улаанбаяр гээд хоёр ч одоо уртын дуучин Төв аймгийн Ялгабай Банжрал сумын за энэ Улаанбаяр чи юуг бол бид нэр тэр ЮНЕСКОд явуулсан юм а. За тэр өв эцэг төмөр их Балтан гээд дандаа боржин уртын дуугаар нутгуулсанд алдартай хүмүүс байсан байна. Түүний дуулсан ялангуяа Амбан цэцэн хааны хөлөг гэдэг дуу их алдартай. За мөн энд ЮНЕСКОд явуулахад энэ гэлэгшингийн мөнх очрогч 33 онд төрсэн манай энэ яг энэ одоо Дундгавын аймгийн Ирээн сум гэж энэ нутагаас төрсэн. За тэгээд хитэн сайхан дуулдаг дуусныг бид нэр амьд байгаа юм шиг санаж байна. Тэр олон дуугийн биеийн тоочоод яг цаг байгаа учраас
1959 онд Монголын залуучууд хоёулаа анхдугаар их наадам гэж нүргэнтэй их том наадам болсныг ахмадууд бол санаж байгаа. Тэнд Сэтгэрт багахан шаргыг дуулсан. Сэтгэртээ адуу гэхээр хуучин суртал шашны зан үйлийг сурталчилсан болно гэж сэргэлэн жаваа шарга гэдэг нэрээр дуулуулсан гэдэг юм аа. Ер нь энэ үед бол сайлын модон хувийн хариун цэвэртэй хэрэггүй. Бүгдийн дээр зүйд үнэг үүдэн даржуулдаг харамны хүртэл болиулж байсан. Ер нь хуучин ёс сурталчлаас мартсан ч юм ихэ мартуулсан ч юм бас биш үү ихвийг хэлсэн юм аа. За тэгээд Чадамбийн дулам гараа ихч 29 онд төрсэн манай 70 болсон юм. Энэ дууг язгуур боржин аяар нь дуулдаг хүн байдаг. Боржин аяалгыг хадгалж үлдэх хамгаалалтлаар их санаа тавьдаг. Байн бай уцтдаг байсан. Би одоо ямар их энэ дундаа хайртай гэж боддог байлаа. За манай энэ одоо бидний дунд сууж байгаа энэ Сүхрийн Үлзий бат гэдэг энэ цагаан дэлгэр сумын за энэ дуучныг бол юу гэвэл энэ Монголын энэ соёлын бие тусгийн өвийг ур чадварын өндөр төвшөнд үлдсэн өвлөгч гэдэг жагсаалтанд орсон ийм дуучин шүү. 2000 онд болсон энэ боржин уртын дууны наадам тэр Сэтгэрт багахан шарга гэдгийг үнэхээр гайхуулж ирснийг та нар одоо санаж байгаа баха. За тэгээд бурхан мэндэлсэн газраа хөндгөө гэж бид алдартныг холоос хайдаг шүү. Тийм учраас бид одоо сум болгонд ийм аяасан байгаа. Би зөвийг нэрлэж чадахгүй. Эднэрийг үнэлж хайрлаж аваарай гэдэг чин үннээсээ зарчсан юм аа. Аягийн баяр гэдэг одоо энэ Төв аймгийн аян цагаан сумын болоод Боржины уртын дуу өвлж уламжилсан авьяас соёлын олон жил соёлын байгууллагад ажилласан ажилтан одоо тэр сумын клуб тэгээд төвийн эрхлэгч авсан. Ялангуяа Боржины эрхэм төрийг баяр гойл мэддэг байсан гэж би санддаг юм аа. За тэгээд дорн говь алтан ширээ сумын байгууллага загтаа хичээл гэдэг олон сайхан дуучид би. За тэгээд би энэ цааш нь юу ярьж байгаа вэ? Энэ Боржины нутаг төрсэн хүн боржин дуучин гэж бас болохгүй. Өөр бусад боржин аялгыг сураад дуулж байгаа улсууд бол бидний одоо энэ хамгаалж байгаа үеийг энэ төлөө зүтгэж байгаа хүмүүс шүү гэдэг. Жишээлх юм бол Норбонсдаг чи өөрөө Японд бичүүлсэн компакт дискэнд би Хэрлэнгийн барья өвгөн шоу хоёрыг боржин аяар бичүүлсэн шүү гэж намандаа бичсэн. Тэрийг ч одоо CD хийж аваад тэгээд ингэж нэг нэгээр нь төгөхгүй бол яг бэлнээр юм болдог. Ийм учраас эднэрийг олж яг тэгвэл Израиль гэдэг их хүчрэх орн яасан гэвэл ийм зөвхөн Карон судрын ганцхан хуудас одоо тэн дээр байгаа хэдхэн үсгээд цагаан толгоогоор одоо тэд нар шинж ухааны бүх нэр томьёо өөрийнхөө бүх хэвлэлийг бүх юм Израиль хэл дээр явуулж байгаа шүү. Тэр үн шиг ийм жоохон юмнаас энэ их урлагийг бол олж аварч чадах хэрэгтэй гэж санаж. Хөмиг гэж цэнтэш гэж ганцхан цэдэ гэдэг ганцхан хөмиж одоо зүгээр санамсаргүй энэ 54 онд Ховд аймаг 10 хоног Улаанбаатарт хийгээд байж байгаа. Цуглуулсан байчин дууч татаргаан цэдэ гэдэг хүн саваагүйтэй завсарлаанаар коридорт ингээд хөмилж яхад лусан шаргаа олдсонсчод хүч наадах чи юу гэж өгсөн чинь энэ хөмиг гэдэг ингээд тэгээд тэрийг тэр алтаа махтал дотор оруулсан чинь тэрнээс хойш энэ чуулгын тэр чирэгт орж ирдэг хүн энийг хөмилээ. Тэгээд дараагаар нь одоо хөмиг бол дэлхийн урлаг болсон шүү дээ. Хөмиг гэдэг ийм том урлагийг ингэж авсан. Уран нугалт гэдэг мажиг сүрэн гэдэг хүн тэрний дөрвчин хүн тэгээд дараагаар энэ одоо энэ төрийн шагналтай 2-3 хүн гарч ирээд тэгээд энэ дэлхийн одоо шоу бизнесийн шоу зүйлбэрийн хамгийн одоо оргил гарсан ийм урлаг боллоо шүү дээ. Тийм учраас ийм одоо энийг сэргээж авахд бол санаачлах хэрэгтэй гэдэг юм. За ингээд Уртын дуучдын зэрэг цаг энд өөр би сая зөвхөн одоо энэ боржины хэдэн сум төрсэн хүн энэ боржин дуучин гэж хэлж бидний донд сууж байгаа яг малын бэлчээр дээрс малчин хүн одоо 2 хүн байж шүү дээ. Тэгээд энэ одоо гавьяа сэтгэртэн болсон би энэ тацраа хэлэх гэж. Тацраа хол одоо дэрэнгээс тийм том дуучд ингээд цааш нь яваад 8-д орвол бараатаар дуучдаг. Нааш нь яваад боржиноор бас. Тэгээд одоо ийм улсууд чинь бол бидний бас одоо сурвалжилж олж хамтарч ажиллах хэрэгтэй. Гэлэг самбуу гэдэг барилтдаг өгнөөс одоо сэтгэртэйг боржиноор дуулцсан гэж. Хаанхын найран залгаж болно тэнтгийн одоо юу ламнар ч гэсэн уншихтаа тэр хамбан унцд нь яаж тэрийг дагаад яадаг шиг ёсын дагдаг байхгүй. Тийм учраас энэ хавийн дуучид бол энэ боржины юу ойлгодог тийм учраас энийг дуулдаг улсууд байгаа шиг бид хэлэх гэсэн.
Уртын дуучдын зэрэгцээ хуурчд лимбчдгийг одоо сураглаж өөх түүхийн тодор ус шаардлагатай байна. Дорногын айрын 70 заргал талдаа лүндэг даржаа хуурчд сайн хуурч байсныг хуурчус олон удаа сонссон. Энд одоо тэр хойч үеийн сэргээсэн юм ирж байгаа байх гэж найдаж энэ сумынхан бол санаа тавьж байгаа гэж ойлгож байна. Төв аймгийн Баянзаргал сумын өвөг бол Гомбодорч хуурч гэж сайн хуурч байсан байна. Хүн Төв аймгийн 100 дотоод Эрдэнэбаатар гэж хуурч урлаач авьяасан байна. Ааваасаа уйлж авсан уур авьяас түнд баггүй би. Юм учраас тэр Эрдэнэбаатар ч гэсэн уурж авчраад эцгийнхэн тухай яриулаад өөрөө яаж одоо манайхны хуурдаг тэр даралдаа шал өөрөөр дардаг байхгүй. Өө наадах чинь барил тавил биш гэж чөмжил болохгүй. Ягаад гэвэл боломжтой байгаа учраас. За энэ нэг юу вэ? Одоо энэ боржгон хуурын авхуу хуурч, арвай хуурч, сосор хуурч гэдэг эдгээр бол боржгон энэ хүндтэй хүмүүс бол боржгон язгуур хуурчдын сүүлчийн төлөөлөгч. Одоо залуу хойч үеийн тодорч гарах байх гэж гүнээ найдаж байна. Боржгон хуурын татлын хамгийн түгээмэл айцсан зээ найз гэж манай энэ нутагт ярьдаг. Энэ бол зээний айц гэсэн үг юм байна. Тэгээд бид нэр зээний айц гэдэг нь зээ найз болоод явж байгаа гэсэн. Энэ зээний айц гэдэг хүнийх янз байж байна. Энэ бол хөгөө шалгах тэгээд бие сэтгэлээ одоо хөглөх зорилготой ийм орчил айц юм байна. Дан хөгжмийн айц юм. Сосор хуурч ярьж байна. Би нэг удаа найран дээр хамт байх завшаа олдсон. Харганы даштавагийн зээ найз, тогоочийн омбын зээ найз гэх мэт тэр өөр байдаг. Тэр ч байтугай нэг хуурч хоёр өөр зээ найз татдаг гэж ярьсан юм аа. Тэгээд тэр татдаг улсууд бол өөрснөө зохиомжлоо баяжуулаад ингээд тоолоод байдаг учраас энэ бол ард түмний өөрсний уран сэтгэмжээр бүтсэн ийм дан хөгжмийн айц гэж хэлж болно. Хуурын толгой төлгөөтэй байдаг лимб хайч ба. Орчин нарийн сүүлчийн лимб даваад орж байгаа одоо байна уу? Хуурын өвийг хамгаалах тухай одоо Монгол улсын урлагийн гавьяа зүтгэлтэн. Тэгээд дээд сургуулийн миний нэг байрны найз энэ одоо орчин чуулгын зөвлөх багш урлагийн гавьяа зүтгэлтэн нацагт орж маань ярих учраас би ингээд энэ юугаа энийгээ босгоё. Хуурын тухай. За би лимбийг бас одоо байх хэвээр боржгоны одоо дан хөгжмийн уртын дуу ая хамсардаг энэ хөгжим бид сэргээх ёстой гэж үзэж байна. За тэгээд өөр нэг юм бол би одоо товчлох хэрэгтэй болж байгаа гэж ойлгож байна. Энэ хөдөөд уртын дуу морин хуурын орших шинтэй одоо шинтэй сурч уламжлах нэн чухал орчин бол юу гэвэл айлын хоймор айр найр гэж одоо юу хэлж болох юм. Одоо цаг үеийн өөрчлөлтөөс болоод сүүлийн жилүүд Монгол орн ганцуудын аюул байнбай өртөөл байна. Малын хулгай газар авсан байна. Энэ нь мал аж ахуйд их хохирол учрал. Тэн дотор адуу нутгаар хавчигдаж байна. Малын хулгай яг байгаа учраас адууга азаргаар наадахаас өмнө бошуухан борлуулыг бөөн цөөнөр нь эдчин судалж байна. Адууг унлаганд хэрэглэх малыг малаар нь хариулахаа болж байна. Цэргээс ирэхүүдээ имэйл төхөөрдөг байсан цаг ард хоцорсон байна. Боржгон имэйл дэлхийн зассан ажлын агуулга гээд Монгол хүний бахархал хотдож хотсоор байна. Тэгээд гацруу ах ярьж байгаа маа. Морин нөхгүй бол дуу айлхан болдог юм аа. Морин нүчээр хот адаглаад эсгэрдэг. Уургын үзүр ингээд одоо сумалзаа савцтаа уртын дуу айлаач гэж ураалах шиг болд юм а гэж хэлж. Тэг одоо бидний мотоциклээр дуулахад чинь бас боломжгүй тийм ээ. Тэгээд тэр байрмайлыг хард сэтгэл юу яах юм бэ? Урдах замаар хараад явдаг шүү дээ. Ямар газар өнгөрч байгаа энэ төр байна. За уртын дууны нутаг гэж бол хэд хэдэн аймагт адуун сүргийн тоо толгой хорогцоо айрыг цэгээ хомсдоход зөх хэмжээгээр энэ нөлөөлж. Одоо азаргаар адуутай барихгүй уй хуунахтай ингэж сая айр гэсэн. Тэгэхээр одоо хөдөөд газаргаар адуутай айр өрхөндөө цөөрч. Хэд хэдэн айр нийлжээд хэдэн өдөр одоо айргаа хурааж сая найрлж байна тийм ээ. Тэгэхээр морин хуурын оршин уламжлал, уртын дууны оршин одоо энэ уламжлалт орчин бол хумигдаад. Тэгэхээр ийм шинэ нөхцөл бид нар бас энүүндээ энэ уламжлалаа зохицуулаад яаж найраа ягдав, яаж уртын дуугаа явах, яаж явах гэдгийг бодохгүй бол тэгэхгүй бол орчин байхгүй болж. Тийм учраас яаж шинэ нөхцөлд идэж өгөх гэдгийг талаар их бодлоготойгоор бас энд шингээх хэрэгтэй байна. За тэгээд одоо айрг нь баг учраас архин нэгтэй айрг нь багтаа уртын дуун дутаад ингээд найруулах нөгөө дэгээ автаад ирж чамаа. За эдгээр бодит цуд шалтгааны улмаас боржгон найр Монгол ардын дууны ноён оргил болсон уртын дууны өвгөн уламжлал тэр хамгаалах хадгалж үлдэх хойч үед өвлүүлэх зорилт өнөөдөр бидний өмнө чухлаар тавигдж байна.
За энэ бол нүүдэлчин аж төрөх ёсыг мөнгөлөн хадгалах гэж байгаа хэрэг биш ээ. Энэ бол нүүдэлчдийн олон зууны туршид бүтээж зохицуулсан утга соёлын өвийг хамгаалах тухай асуудал юм а гэж эцэст нь дүгнэх гэсэн. Тэгээд энэний тулд бид нар юу хийх хэрэгтэй вэ гэдгийг ярья. Юуны өмнө Уртын дуу монголчуудын улам жил ёс заншил ахуй зан үйлтэй холбоотойгоор үндэсний бахархлын хэмжээ дээдлэн дэлгэрүүлж өнөөдрийн өөрчлөгдөж байгаа шинэ нөхцөл зохицуулж эдээшүүлэх. Тэгээд монголчуудын төр ёс баяр цэнгэл хэв заншлын хэм хэмжээ болгож хөвшүүлье. Энэ бол тахиг уугуул нутагт нь буцааж ирж ингэж нутагшуулж байгаатай яг адил юм шүү гэж хэлсэн. Энэ бол дэлхийн нийтээр ингэж харж байгаа бол бид нар энэ дэлхийн хэмжээний урлагийг ингэж хамгаалах хэрэгтэй болж байна. Уртын дуу хойш өвлүүлэхэд албан бус сургалт, зайны болон ерөнхий боловсролын сургалтын сургалт та нар энийг хийж байгаа юм байна, сайн байна. За ийм олон аврыг хэлнэ. Ялангуяа нутагтууд нутагт байгаа ардын яваасан дуучин хуурчин дагалдуулан сургах шав сургалтын хэлбэрийг онцлон анхаарах. Тэр нэг хоёр хүн байж болно. Заавал нэг олуулангийн сургалт гэхгүйгээр нэг хоёр хүн өөрийн орлох гарын гарангаа шат бэлтгэх тэр чиглэлд хөрөнгө санхүүгийн тусламж үзүүлээд олон төмний өмнө тэр шавын багштай суулгаж байгаа тайлангийн аваад цөмөөрөө алга даш түнтгээд юм уу шагнал урамшил өгөөд ингээд яах юм бол хойчууд өвлүүлэх шав сургалт гэдэг амилнаа тэгэхгүй бол энэ амилахгүй шүү. За тэгээд нутагт арга барил дэг сургууль донж маягийг өөрөөс нь өргөмсөр байдлаар авч үлдээ. Энэ дээр боржин надад энэ уртын дуу орчин хуурын урын сан ярьж байгаа юм шүү. За дөрөвдүгээр нь найр наад нь уртын дуу хөгжимдөх газрын хэв заншлыг хууртай дуулдаг нь хууртай газар. Хуур лимттэй дуулдаг бол манай энд бол яг хуур лимттэй дуулах хэрэгтэй байхгүй. За бас хууртай дуулдаг. Хуургүй дуулдаг нь баруун монголч. Нэг нь гоцлоод бусд нь төрдөг. За дуу хэлсэн гоцлоод хөдөлж байгаа бусд нь дагаж хамтаар дуулдаг гэх мэтлэн маш олон янз байдаг юм а. Гэхдээ манай бол хууртай хуур лимттэй дуулах. Энэ одоо юу гэсэн хэрэгтэй. За энэ ч байгаа гэж найдаж байна. За судалгаа сурталчилгааны альва уртын дуу хаанхын арга барилаар боржгон юугаар бол би тэр алдартай дуучны одоо дуулдаг арга барилаар дуулж байгаа шүү. Энийг жишг болгоод дуулж байгаа шүү гэж тэг заавал хаягд зарлуулж явах хэрэгтэй. За би тэр хүний дуулдаг энэ юугаар яаж байгаа гэж. Тэгэхгүй бол энэ бол эзэн биегүй болж хувираад. Яагаад гэвэл дуучин болно дуу одоо өөрийн гарын үсэг зурдаг гэх юм уу тэмдгийг танд дуулдаг учраас ингэ басна юм. Хамгийн сүүлд хэлээд боржгон аялал боржгон найрын үлгэр загвар болох CD, DVD бэлтгэж гаргаад сургалт сурталчилгаанд ашиглах нь их чухал юм а гэж үзэж байна. Энэ дунд үеийн сүрхий дууч чинь цөмөөрөө дээр үеийн эргүүлт бягтруу сонсож байгаа. Энэ уртын дуу дөм энтри чинь дуулдаг болсон юм лээ шүү гэж хэлсэн юм а. За ингээд боржгоны их одоо түүхтэй уламжлал энэ түүх соёл үүд мөн хоршиж байгаа. За одоо хоёр дахь хэлтгэл маань бас сайхан хэлтгэл байгаа. Боржгон аялгууд уртын дуу соёл урлагийн их сургуулийн багш Монгол Улсын гавьяа багш Дэлгэр багшийнхаа илтгэлийг сонсцгоё. Монголын ард түмэн түүхийн урт хугацаанд гайхамшигт олон нэг бүтээсний нэг нь Монгол уртын дуу. Монгол ардын уртын дуу дуулах шинэ төрхөөр нь Баруун аймгийн, Зүүн аймгийн, Төв алхын, Боржигны, Баянбараатын гэж ангилж үздэг. Боржигны уртын дуу Монгол ардын уртын дууны бие даасан томоохон төрөл энэ бол. Энэ учраас Боржигны уртын дууны тухай одоо би авч үзээ л да. Боржигны сэцэнгийн өсөө гэдэг нь одоогийн Төв аймгийн Баян цагаас сумын тал Ховсумбар аймаг Өглөөр Дундгой аймгийн Хоёртал цагаан Тэрэнгийн зүүн тал мөн уран сайхан өндөршил сумын хойд тал Баян ийм сумын нутгууд Боржигны аялалтай уртын дууны нутаг дэвшилт хамаарах явдаг юм байна лээ. За тэгээд мөн Дорноо аймгийн Галан жаргал ихэд сумдууд
Хинтээний дархан, Түвэнгийн баян цагаан, Нялгавын жаргалан, баян гэх мэт энэ сонгууд бол одоо орчин айлгууд уртын дууны одоо зөв одоо нутг нь болж өгд юм лээ. Судалгаанаас үзэхэд орчин айлгуудын уртын дуун ёс зэншил, угсаарал, бүхэл зам мэтэйг холбоотой байдаг. За энийг бол одоо бас хамаагүй энэ орчин айлгууд бол одоо бас угсааны хаадрыг бол бас хамаагүй оруулж ярьж болдгоо билээ. Тэр бол одоо хүнд ороод бодлоо хэлсэн бол ингээд бас болдгоо билээ. Эндээ бол тэр мөрчөөс бодлын их эрдэмтэн батмат бас уулзж байсан. Тэгээд тэгэхэд надад бас хэлж ирсэн. За боржоо айлгуутай уртын дуу бусад айлгуунаасаа дуулахаар дууны хэв шинжээр уран гой нуглаатай хоолой төвөнхийн цоглогоо өнжигнөх хөдөлгөөн ихтэй байдаг. Бусад одоо айлгуунуудаа бол ихтэйгээс гадна олдоо одоо давхар сурхайтай байдгаар их олдтой. Боржоо айлгуутай дуумаа мөн боржгон айлгуутай уртын дууны нэг төрлөг бол найр дуулаараа бас нэг онцлог байдаг. Жишээ нь ганцхан дуулаар хэлээ да. Түвэнгийн одоо хэллэнгийн барьяа. Хэллэнгийн барьяа одоо хэн алдарч таньчаа болоод тэр амтлаг үүдээр бол ихсэн дуулсан. Тэгээд тэрний нэг төрлөг одоо уртын дуундаа бол уртын дуу бол одоо бадаг гэж нэрлэдэг бай. Ерөөсөө төрлөг гэж нэрлэдэг одоо нэгэн олон нэг бадаг хоёр бадаг гэж хэлэхгүй төрлөг гэдгээр хэлж байгаарэ гэх. Та нар найр суучаад төрн гэж найр төрн гэдгүү бадгалн гэдгүү гэж хөтлөлтөө энийг бас асууж зөвлөж суусууд зөндөө бас надтай тохиолдож ирсэн юм. Тэгээд хэллэнгийн барьяа гэдэг дуун хэллэнгийн барьяанд ахын хөөрхий хөхөн хөдөлцөр хатан билгүүд юу зээгсэн мөтэй нэг ийм үг нь одоо боржны тул одоо нэг төрлөг бол нэг төрлөг бол дуулагдгаараа бас нэг онцлог юм харагддаг. За бас нэг онцлог нь одоо нэг дуу дуулахад хөв солигдод байдгүй. Энэ юм орчин айлгуунд байдгүй. Одоо харин айлгуун дээшээ тэмүүлэлтэй ёстой дөрөнө уул үлсийг нийлүүлэн удруулах мэт уран гой цоглого чимэглэл нуглаа шуранхай давхар шуранхайтайгаар бусад айлгуунаас ялгах ийм онцлогтой юмаа гэж ингэж ойлгож одоо бас судлаач өнөө тийм ойлгож авсан. Тэгээ алдартай туучин зэрэг дөрвтав их туушны яриад амдаа тэр хэлсэн байдаг та. Ордны дуу байсан болохоор ийм л уран гоё айлгуутай байх яах вэ гэж одоо их туушны ном дээр онцлог багтаана тэндээ бол хэлсэн байдаг. За мөн одоо түвэлээ орчин айлгуутай уртын дуу дамба давхар шуранхайтай уртын дуу илүү зөнхөлдөг гэж би боддог. Мөн шуранхайгаар төгсдөг дуу байнуудаа гэж би бас ойлгодог. Жишээ нь дагцрын ахын дуусан хэрхэн халтгийн дуу. Энийг бол шуранхайгаар төгсдөг дуу юм аа гэж би ойлгодог. Ийм одоо онцлог байлээ. Энэ орчин айлгуутай уртын дуу. За өнөө түрүүнд одоо илтгэлүүд гараад өдөр дуу цөөрчих гэдэг юм уу гэдэг. Тэгээд би орчин айлгуутай уртын дуунуудыг бас ер нь найранд ямар дуу дуулагдаад байлаа гэж бас ажиглалт хийж үзсэн.
За авралын дэд бол багхан дуулагдаад байна. Гэхдээ дуулагдж байгаа газар байна. Тэгээд алиас хааны дорн гурыг бол одоо илүү дуулагдж байна. За Нартанбог дээн шин байна. Арга хүчийн оног. За арга хүчийн оног бол манай захын улсууд ирэн дуулагдаад боржигчууд бол ирсэн. Энэ бол их дэлгэрсэн дарсан дуу. Тэгээ бороор ингээд цохой, бодолцоодон хөрөн, дөм, яргалтай дэлгэр, сэрүүн сайхан сэтгэл чарга, сэтгэл чарга их. За тэгээ түмнийх бас зөвхөн дуулагдж байгаа. Өөрийнхөө хонгор, хэрхэн алтар, дэлдингийн барья, сэтгэл хурдын шарга, эрдэнэвийн барьсан ийм дуулууд бол одоо олцоо одоо дуулагдаад байна. За эрдэнэвийн барья бол одоо ер нь төрийн концерт дуулагдж байна. Айлын айлчид их дуулагдсан юм байна. За тэгээд би бас одоо зарим залуучууд гэдэг бол бас энэ мэдээж явах бас ямар хүн байсан одоо байгаа юм дуус байсан гэдгийг. За энд дуус туусаас бид бас өөрийнхөө мэдгийг одоо тойролж бас хэлхийг хүсэж байгаамаа. За энд хоёр сүүгэр аймагт мөнгө хүчээр гэж алдартай мундаг дууч байсан. За Саватрах гэж одоо улсын ардын дууч энэ болгоод яа боржигын дуу ерөөсөн маш сайн тоглодог. Төвийн урлагийн байгууллагууд тэр хүнээс илүү одоо боржигын дуугаа мэдж чэйжэр дуучин тоглох чэйжэр тоглолт хуурсан би ерөөсөн хараагүй сонсоогүй. За Донгойгийн Донгой хараад дулам маргч дулам гараад дууч 10 цууч ийм одоо би однотойн сунтаар нь хэлхийг бол яасан. Донгойн дэрэнт одоо манай алдарт зүүнний манлай дуучин, эмгтэй дуучин ардын жүжигч хөлбөрийн баатар төрийн шагналтай нэгэрш намжлын дорбанцад. За тэгээд арилт дууч хоорч бэцрэн дууч шойдорч дууч хоорч тавхай дууч ийм одоо зарим нь байгаа одоо армын байгууллагын ийм усуудыг одоо байсан байгааг удаас хэлсэн дөрөвтэй. За Донгойн цаалдагт дөрөнд ингэсэн Өндөр Батбат маань хэлсэн. Улжибат маань уряд гэж одоо дууч Донгойн оюутал Цэнгижүүдийн дууч, оросрон дууч, аялт дууч, лавсын дууч ийм усууд байсан. Донгойн Баянгэрийн Чинвэр дууч, Жаргал дууч, Чичмжунай дууч, Шану хамтран гол хоёр ихэр тэгээд бидний өв эцэг Шану дууч, Сосор дууч, хоёр ихний ээж маань тэр Шану хамтран гэдэг хоёр ихний ээж нь Донгой дууч, хоёр ихний аав төмсөх дууч, мишиг дөрж дууч, ундрах дууч, уяа дууч, утнасан дууч, өнцөг дууч, борнын цагаалгын дууч, улааны цагаал дууч гэх ийм олон одоо дуучдын сонд байсан юм байна. За Донгой өндөрт хорог гэж дууч, лодой гэж дууч гэжээ. Яргалын чөлтөн бүцгнэр найрд баян хамт явдаг байсан байна. Чөлтөн бүцэг хуурч нь морин хуурын нэг утсан дээр одоо тоглодог ийм агуу хуурч байсан байна. Мөн одоо шинэ үеэр үлзий бат нар нь дулам гаруу дууч 10 хуурч нарын төрөл садгийн хүмүүс юм байна гэж бас ингээд энэ бат одоо бас одоо ингээд үеуд маань дамжиж ингээд дуулж уурдж явдаг байсан юм байна. гэж би бас нэг судалгаанд бодож аваад ирсэн. За өнөөдөр одоо боржгон айбуу дуртай дугаар бас хадгалж байгаа их одоо түүний хэлсэн одоо сондог айн сонтой одоо энэ хадгалж үзэж байгаа нас бидний багтлыг одоо зүйлсээр төрүүлж байдаг. За бодцай ботой утын дуун зам үйл удам угсаагаар холбоотой нэг жишээ
Боржин хусууны бимдэр нэг л жишээ авсан. Боржин хусууны өвөлдрөн сонгогдож ирсэн засаг ноёд тэгээд шашин номын мэрэгчийг бас шууд холбоотой юм аа байна гэж. 19 дугаар зууны сүүлчээр боржин хусууг захирч байсан Сэцэнбэл Сэрэн санд бол Сэцэн хааны чулуун угсааны үе юм аа. Нутгийн Сэцэн хаан аймгийн хаан баруун захаар нутаг байсан бөгөөд Түшээхэн аймгийн нутаг ихэж одоо цөмөрч орсон. Ирсэн одоогийн Дундгой аймгийн Ховигта, Цагаанзэр, Дэнгийлүүд, Баянжирлан, Гурван сайхан мөн одоо Ховсөмбөр, Бүклээрэн, Дорногой аймгийн Далдрлын Хинти аймгийн Дахан, Төвний Баянжирлан гэдэг эдгээр сумын нутаг байсан байлээ. Одоо эдгээр аймагуудын нутагт боржин аймагтай одоо стуулж байгаа бас энийг одоо би үсгээд байдаг ба. Мөн боржин өгслийн хурд үе болсон. Энэ бас нэг жишээ. 1890 оны үеэс дунд үеэс 1910 хүртэл 10 гаруй жил дамгаас хурдсан одоо түүхтэй энэ боржин. Үүгээр би яагаад энэ хурдыг ингэж хэлцүүхтэй зэрэг адуутай газар хурдтай, айртай газар тоотой, хууртай. Найртай газар зайлшгүй юм би дүгнэлтэнд бас хүрч байгаа юм. Дээр нутгуудад хурдан хурдын адуу орж ирсэн боржин аялагтай дууг хадгалан үлдээх чухал нөлөө болсон би үздэг. Боржин хусууны сүүлчийн дөрөв хомсрынгийн үед ноёны дуучлаар давхрын самтан хуурч хэмжээр давхрын тэмдэг гэж одоо ийм хүмүүс байсан. Эдгээр бол 1911-с 1921 онд байсан. Хомсрынгийн Сумагийн бодото солоосож за байж амжилтсан. Оо. За тэгээд боржин найрыг бас хэлэхгүй болохгүй л гэдэг. Зарим сүүлийн үед бас яг нэг хоёр цогтоо нэг удаа нэг тэрнэ айхгүй тэр яг айсан нэг юм бас гэсэн зүгээр хөдөлгөөр гайд найр хийж байгаад бас очиж сонирхож тэгээд тэр сайхан дэг журам бол алдагдсан юм уу та гэж би ойлгож ирсэн. Тэгэхээр ер нь ямар найрын дэг нь одоо ямар байсан бэ гэдгээс би одоо бас хэлхийг хүсэж байна. Боржины бол Монгол сайхан хорны хаан Тэнгэр уулан тал нутаг уулс үзүүлсэн сайхан байгаад үлгмөрөө магтан дуулахын суу маш нэрийн дэг зургтай дууж хуурдаг найрд гэртийн уламжтай ардмаа. Боржин найрын дэг маш сонир. Гэрийн баруун талд эмэгтэйчүүд, зүүн талд нэмэгтэйчүүд насны ирэмбэр дараалан сууцах бөгөөд гэрийн эзэн утгасантаа нэр хүндтэй тогтой томоотой ёс заншлаа сайн мэддэг хүнийг сонхон хадаг айрыг барьж найдарлахыг хүссэн гэрийн хоймолд зам суулгав. Найрын дараа тухайн найр хүмийн талаар болон найрын дэг журам ёсыг товчхон танилцуулаад хоёр талын сүнчиг томилдог. Боломжтой. Найрын сууж байгаа зүүн талын хүмүүс баруун талын хүмүүс зүүн өвдгөө нуугдсан суудаг. Найр ихлэхэд даргын тогтоосон хэмжээгээр густай айлыг насны хэрэг дараагаар 3 удаа барьж дуурай гинэ. Эхний 3 дуурай жигдэрч сүнчид найрын дараад найр жигдэрлээ гэж айлтгад найрын дараад дуурсан хөвжүүлчд хөвгнийх одоо зөвшөөрлөг болгодог. Тэд хөвгнөө хөглөөд зээ нийлүүлэхэд найрын дараад ай барих зөвшөөрөл тохио өгдөг. Боржин найр авралын дэг түннийхээр энэ хоёр дууны эднийгээр нийлдэг бөгөөд дууны төрлөг бүрт найрлагчид төрлөг өргөн. 3 төрлөг дуудаад дуусч хуурчд түр амс нийтийн дуурай ихнэ. Эхний ай барьж дуусахад хуурчин морь уураад тэгэхээр тооны гол таамаг голос тогтоон толгойг нь тооноор цуулган түр дүүжин. Энэ одоо ямар учиртай юм гэхээр найр ихэд 3 дуурай өнгөслийг хожигдож ирсэн гişтэд мэдээлэл зоогийн гэлээ. За найраас хожигдож ирсэн хүн бол орж ирэхдээ таавдын амраа моглог ялж ирэн мэдлээ. Найрын даргын заасан судал суусны дараа сүнчид
урд өнгөрсөн дуграарын тоогоор хултай хэрэг барьдаг. За найр сууж хүмүүс өөр хоорондоо элдв зүйлээр энгэр зам задгай байлаа. Өнгөө бороо Монголоос малгайгүй суух төгөлдөг бөгөөд айлын сөн өмнөд сүнгийн хамт хоосон байлаа. Найрын даргын шөөлгөс цөм шийдвэрлэх буюу орхин явахад хатуу хэрэгдэг юм байна. Мөн сүнчит хултай айлд хуруугаан дүрс солиулах гасхыг хоригдно. Энэ бүхнийг зөвчүүд их бат хултын айлныгээр торгуулын айлгаа одоо уудаг гэсэн байна. Торгуул хүлээсэн хүн босод зогсож байгаад айлгаа уучаад хулаан өгнө. Орчин найранд цэцэр түмнийг цэцэр хурдын шиг ажлаас ар хөвч алтан бүгдийг шиг богроод бай энэ бомуудыг нэлээд олцдуулж явах би бас ажилласан. Найр өндөрлөлт гэрээ хийж найрсад хамтран үгэсний дараа хатаг хултайг ерөөлж байж ерөөл илгээвчдэг. Дараа нь гэрийн баруун зүүн талаас суусан хүмүүс дээр дөрөс нэгэн зэрэг дуурай зөрүүлэн байж солио тагнаа гэж нэрлэдэг юм байна борж өгд. Энэ солио тагнаа барьдаг. Яг нь өөр одоо маяг практик төр одоо парламент төр бас өөр юм байлээ. За тэгээд ингээд солио тагнаа барьсны дараа жаргалтай дэлгэр инквинтийн хоёрын айлыг 5 төлөв дууж найр дөрөлдөг ийм ихтэй юм байна. Энэ дуусаад жороо дуурай гэдэг барьд юм байна. За борчин найр бол хүмүүжлийн асыг ач холбогдлоо өгдөг журамтай. Энэ уламжлалаа улам сайн байлгахыг одоо та бүдээс хүсэн өрөөё.